Сайн байцгаана уу? Би та нарт уншсан манхвагаа товчлон тайлбарлахаар энэ YouTube channel-ыг нээсэн. За, тэгээд бичлэг рүү орцгоё. Өнөөдрийн бичлэгээр Reality Quest буюу бодит даалгавар гэх манхваг ярьж өгье. Үйл явдал нь ангийн шууганаар эхлэх бөгөөд манай гол дүрийн хаад дууныг хүүхдүүд дахиад л тоглоомоо тоглож байна. Тоглоомын донтон гэх мэтээр дуудана. Гэвч тэр үүнийг та нар л надаар илгэж байгаа биз дээ гэж бодоод ширээн дээрээ дүүрэн утас тавьсан тоглож байдаг. Дуун нь тоглоомонд boost хийж төвшин ахиулж өгдөг бөгөөд тоглоомондоо хэнээс ч илүү сайн тоглогч юм. Гэтэл хэн нэг "Хөөх, чи сайн тоглох юм а" гэж хэлнэ. Дуун одоо бас ямар новшин вэ гэтэл айрын гэх ангийнх нь охин байдаг. Дуун над шиг хүнд түүнтэй ярих боломж олдох гэж, магадгүй энэ миний түүнтэй найз болох боломж ах гэж бодоо яриад л айрын найз нэрээ түүнийг авчихдаг. Дуун мэдээж би юу хүлээсэн юм болоо гээд гутартал анхаарал нь сайрснаас болоод тоглож байсан тоглоомдоо хожигдчихдаг. Үгүй, эн чинь чолвуугийнх байна. Тэр мэдрэл мот новш мэдвэл их уурлан да гэд дуун сандарч эхэлдэг бөгөөд муу хүнийг дурсахаар гэж чолвуу ороод ирдэг. Тэр дууны толгойг ширээн дээр хүчнээс авахад дуун "Би чамд өөрийнхөө аккаунтыг өгье. Намайг уучлаач" гэхэд тэгсэн чи чиний хийсэн нүгэл арилгахгүй гэд дууаныг зодож эхэлдэг. Би саяхан нэг шинэ тоглоом эхлүүлсэн юм л да. Надад сайн зэвсэг байхгүй тул домоглогт зэвсэг 7 хоногийн дотор ол гэхэд дуун би яаж 7 хоногийн дотор олж өгөх юм бэ гэхэд чи сая айрынтай ярьж байгаад хожигдсон биз дээ. Чи айрын сайн юм уу? Хэрв чи олж өгч чадахгүй бол би чамайг айрын өмнө нүцгэлээд үхтэл чинь зодно гэж сүрдүүлв. Харин дугаан тэр зэвсгийг олж өгөхийн тулд өдөр шөнөгүй 144 цаг тоглож хичээсний үр дүнд зэвсгийг авч чаддагч сандалнаасаа босоод шууд унаад өгдөг. Учир нь тэр хэд их удаан унталгүй тоглосон болохоор нойрны дутагдлаар үхдэг. Тэр үхэд нэг системийн цогнууд харж эхэлнэ. Тэгээд айрыныг найзан дагуулад явсан үе дээр буцаад ирдэг. Дуун би өөрийгөө үхсэн л гэж бодсон штэ гэд зүүд байсан юм болов уу? Гэтэл нүдэнд нь системийн цохнууд харагцаар байдаг. Гэнэт хажууд нь тоглогчийн цонх нээгдэж хүчгүй орлон тоглогчийн онцгой нөлөө хэрэгжиж байна. Таны өмнө тоглосон бүх тоглоомуудын XP нэмэгдэж байна гэж гарч ирэхэд дуун айн миний урд өмнө тоглосон бүх тоглоомуудыг хэлж байна. Тэгвэл маш их болно шүү дээ гэж бодоод байж адил дуун муу новш чолбуу дууаныг ширээн дээр нь дэвсдэг. Би чамайг их утсан дээр минь төвлөр гэж хэлсэн биз дээ гэд дууны гөлгөлтөн зодож ирдэг. Зодуулж байсан дуун чичигнээ зогсож байхад айрын орж ирээд чолбууг болиултал чолбуу айрыныг хүсдэг. Дуун гараа ав гэж чолбууг цохих гэтэл чолбуу шууд болиулаад дууаныг дахиад гөлгөлтөн зоддог бөгөөд зодуулж байхдаа дуун дахиад цонхыг хардаг. Системийн цонх гэнэт таны XP оног тооцож туслаа. Таны XP дээд зэгтээ туллаа. Чадвар нэгдлээ. 1000 цохилт гэх бөгөөд дуун үүнийг харж чолбууг үхтлэн цохидог. Эн чин тоглоомын чадвар байна бай гэд гайхаж байтал өмнө тоглож байсан бүх тоглоомны чадварыг би ашиглаж болно гэдгийг мэдэж байгаа.